Хөвсгөл аймгийн Мөрөн сумын 8 дугаар багийн Чингүн жавын талбайн зүүн хажууд байрлалтай А зэрэглэлийн 1-р бүсэд төвийн дулаан цэвэр бохир усанд холбогдсон ган зам дэлгүүрийн 1-р давхрын 200 м квадрат талбайтай худалдаа үйлчилгээний зориулалттай объектыг мөн нийгмийн даатгал хаан банкны салбарын урд байрлалтай өргөн нь 11 м, урт нь 28 м-тэй 250 м квадрат талбайтай үйлчилгээний зориулалттай хоёр объектыг тус тусад нь буюу хамтд нь зарна. Тус үйлчилгээний объектуудын давуу талууд. Хөвсгөл аймгийн бүх албан газрууд хоёр үйлчилгээний төвийг тойроод байршсан. Өдөр болгон 12-оос 15 мянган хүний тогтмол хөдөлгөөнтэй. 2015 онд төвийн дулаан, цэвэр бохир усны шугам сүлжээг 100% шинэчлэн хийгдсэн. Уг хоёр объектыг худалдан авсан хувь хүн болон албан газрууд нь хүнс болон бараа үйлчилгээний ямар ч чиглэлээр үйл ажиллагаа явуулахад худалдан авсан объектын үнээ 1 жил 6 сараас 2 жилийн дотор бүрэн олох боломжтой объектууд юм. Сонирхсон хүмүүс 99 85 81 54 96 38 86 89-аар холбоо барина уу.